Ерөнхий сайдын хэлж байгаагаар эдийн засгийн хүндрэлийг даван туулах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг энэ 7 өнөгт их хурлд өргөн барьна гэж тайлбарлаж байна. За ард иргэд ингэж хүссэн учраас улс төрөө хойш тавьж эдийн засгаас хэнээс гаргахад их хурл дэмжинэ гэсэн найдлагыг засгийн тэргүүн тавьж байгаа юм байна. За энд арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолдоо бид бүхэн бол нэгдүгээрт макро эдийн засгийг тогтворжуулах чиглэлээр, за хоёрдугаарт эдийн засгийн бодит өсөлтийг хангах чиглэлээр гэсэн ийм үндсэн хоёр чиглэлээр бол бас хийх ажлынхаа төлөвлөгөөтэйгээ хамт улсын их хурлд бол өргөн барьхаар ингэж шийдвэрлэж байна. Тэгээ энэ өргөн барих ажлыг бид бүхэн бас маргаашнаас ингээд зохион байгуулах энэ ажлыгаа хийн. Тийм учраас одоо бид бүхний өмнө улс төрөө хойшоо тавьж, улс орныхоо эрх ашгийг урдаа тавьж ажиллах ийм итгэвчтэй цаг үе ирсэн байна гэдгийг би бас дахин хэлхийг хүсэж байна. Өмнөх засгийн газар харин шударгаас эсвэл ерөнхий сайдын санаачилсан Монгол улсын 2015-аас 16 оны хөгжлийн замаа хамтдаа сонгоны нэрийн дор ард иргэдээс одоо үрэн телефоны хэрэгслэр авсан саналт шүүмжлэлтэй хандж байгаа юм. Санал олгож байгаа ямар нэг хуйлбаргүй тулгын шаардсан асуулт бүхий энхүү санал асуулга нь иргэд олон нийтийн хүсэл зорилгод харшилсан Монгол хүн байгалийн баялагтай эзэн суух эрхийг хасах гэсэн хууль бус үйл ажиллагаа болоо гэж шударгаас эвслийн бүлэг эрс эсэргүүцж байгаа илэрхийлж байна. За үүнээс үүсэх юм бол засгийн газрын өргөн барих тогтоолын төсөлт их хурал тэмч таатай хандахгүй шинжтэй. Шударгаас эвслийн бүлгийн зүгээс засгийн газарт тэгэхээр эдийн засгийн өнөөдөр агуулгаараа аваад үзэхэд бол гадны хөрөнгө оруулалт нь зөвөө тэрийг бол буруутгах чинь хинч байхгүй. Гэхдээ Монгол улсын эрх ашиг яах юм бэ? Одоо өнөөдөр ингээл аудитын дүгнэлт гарлаа энэ төрөө гэхэд бид нар 1000 хэлэд яахан 34% шүү дээ. Тэгэхээр өнөөдөр шударгаас сэвслийн үед юу гэж хэлж байгааг бол оюутлогоо 50% болгоё, 5 толгойг ард түмэндээ өгье гэж л яриад байгаа. Тэрний нэг хэлбэрээр нь өнөөдөр ярих хэрэгтэй байсан. Болохоос иш оюут толгоогоо та ашигламаар байна уу, 5 толгойг ашигламаар байна гэсэн санал асуулга нь хошин шиг болчиход байгаа байхгүй. Тэр үед хараал өнөөдөр шударгаас сэвслийн ийм хошин шог юм гээхэ болооч ээ. Яг тодорхой детальчлан тийм ээ ямар бүлэглэл юунд орчиход байгаагаа яриач л гэж одоо мэдрэгдэл хургулсан байна.